Тэгээ талх ийм амттай байдаг ёстой мэдээч юм байна. Нохойны хувцас зарч шít хөөе. Авч юм уу? Оо. Аймар үнэтэй зарч шүү дээ. Аймар шít хөөе. Хамгийн үнэтэй 5000. Оо, зөө. Чи сараад байдаг нөгөө USB чинь зөө. Энд хийдгээч. Та найз охиндоо зүгээр нэг ийм том пепперони аваад өгчих юм бол. За, өглөөний мэнд ээ. Одоо цаг 5 цаг 20 минут болж байна. Тэгээд би өөрийн шүүдрэг билүү дээ Солонгосоор өчигдрийн ирдэг цуглаан дээр залбирах гээд ирсэн байна. 100 жилийн түүхтэй сүм чуулган гэсэн. 살아있는 자와 죽은 자를 심판하러 오십니다. 나는 성령을 믿으며 거룩한 공교회와 성도의 교제와 죄를 은혜와 진리 되신 주 나 주관하시니 만군 백성. За, ямар ч залбирч дуусаад гараад ирлээ. Тэгээд ялч 100 жилийн түүхтэй сүм гэж штэ. Одоо яасан ч том юм. Одоо ингээл эхэлж байна даа. Влог маань. За, хамт байгаарай. Чэжү дэх их сургууль руу хэдүүл орж үзье. Тэгээ энэ болохоор инженерчлэлийн сургууль юм шиг байна. Оюутнууд нь одоо амарчихсан байгаа болохоор засвар үйлчилгээ юм бол байгаа юм байна даа. Чэжү дэх ийм нэг дунд сургууль байгаа юм байна. Нэг тэгээд орсон чинь дотроо болохоор ийм том юм байна. Ваа. Би нөгөө өмнөх орсон нөгөө 100 116 жилийн түүхтэйгээд нөгөө сүмийн одоо хүмүүс ингэж модон дээр хувцас солисон гэнэ. За, ингээд Christmas баярын хүнсээ солио. Энэ өнөөдөр дэлгүүрээс ингээд харах юм бол бас тодорхой хэмжээний нэлээд олон хүмүүс явж байгаа. Бүгдээр Christmas баяраа тэмдэглэх гээд ер нь ингээд орж ирж байгаа гэнэ. Чэжү хүмүүс эндээс хүнснүүдээ бүгд нь авдаг. Оо, Чэжү зөндөө яг энэтэй адилхан том том дэлгүүр зөндөө. Аймар том пепперо шүү дээ. Оо, одоо. Та найз охиндоо зүгээр нэг ийм том пепперони аваад өгчих юм бол нэг жилийн хэрэглээгээр хангах юм шүү. За, манайхаар бол нөгөө супер биш ээ. Контак биш ээ. Оо, юу билээ? Нэрээ мартаад. Chocopay. Байна. Манай Chocopay. Тэгээ энд бол аймар гоё савлгаатай байна. Савлгаа нь бол янз. Юунгаар ер нь таньдаг хүмүүсүүд байна уу? За, энэ бол Oreo байна. За явлаа. Оо. За, бид хэдийн баярын бэлтгэл ажил үргэлжилсээр. Оо, ингээд төмсөө хөлдөөгөөд бэлдчихдэг юм байна. Ингээд шараад хөлдөөгөөд. Тэгээ энэ болохоор ерөнхийдөө бөөний бараа авахад аймар тохиромжтой дэлгүүр гэнэ. Тэгээ жижиглэнгийн нөгөө дэлгүүрүүд нь болохоор энэний цаана байгаа юм байна. Даалманд байна. Миний хамгийн дуртай амт. Энэ юу юм бэ? I know. Аха. Хайр хуваадаг. Хандрын дараа. Энэ ийм зурагтай газар. За, ингээд дахиад нэг өөр хажуу талын дэлгүүр рүү орчих юм. Энэ юу юм бол? Chicken, chicken. Chicken. 따로 들어있어서 우리 버무려 드셔도 되고 찍어 드셔도 되고. Э, ийм гүзээлзгэнийг нэг хараач. Аймар том гүзээлз юм шүү дээ. Ингээд ерөнхийдөө бол жимс аягүй ихтэй гэж юм харлаа. Маш их жимс ихтэй. А энд тэгээ нөгөө ловон маншин ерөөсөө маш ховор байгаа гэнэ. Бороо их ороод тэгээд ловон маншин газраасаа ингээд хөгцрөөд тэгээд ерөөсөө ногоо тэр жилийнхаа ногоог бол хангалттай хурааж авч чадаагүй гэнэ. Тийм учраас ер нь зөвхөн жимс болон бага зэргийн жоохон хүнсний ногоонууд байгаа юм байна. Аа хавч юм уу? Оо, хавч идээл та гэж. Энэ ингээд сам хорхой байна. 5000 гараа. За, ингээд тэрүүлээ одоо хавч идэнэ дээ. Ингээд хавч нь болохоор энд байна. Ийм хавчийг одоо хэдүүлээ авч идэх болно. Ийхүү, за, бичлэг минь гоё. Энэ аймар үнэтэй зоос шүү дээ. Энэ үү? Энэ айгүй үнэтэй зоос. Ногоо зоос. Оо, тэгээ яасан уртын тий яг одоо. Энэ гэхдээ богинохон байна. Бүр урт. зөө. 혹시 네, 연락 왔어요. 난 매일 낙선이 막 하나 가가지고 아 매일 그것 때문에 머리 Оо. Оо, энэ хийсэн шүү дээ. Оо, энэ хардаа. Энд ёо, бүр Тэс 8 айлж харлаа. Гэхдээ хэдүүлээ өнөөдөр гоё хавчтай хоол идэн заяа. За, бидний Christmas баярын хүнснүүд маань бас тэнд бас байна. Бидний дараагийн орох газар байх. Ice. Хүний эрхтэн цөм бүр. Оо, зөө. Энэ нэгч нөгөө бараанууд нь аягүй хямдхан байдаг гэсэн Тийм хамгийн үнэтэй 5000. Хамгийн үнэтэй 5000 юм уу? Оо, зөө. Янзын янзын. Яа, энэ хартаа ингэ чимэглэлүүд байна. Монгол мөнгөөр нь 2400. Тэгээ одоо нэг солонгосчууд нэг хвчлэн ингэж унагаадаг штэ. Тэрний л нэг крем юм шиг байгаад тах юм. За, мэдээж вазелин бол энд байна. Уруулдаа түрхдэг вазелин. Энэ бас 3000 очлох үү? Ямар хямдхан юм. Монгол мөнгөөр нэг 6000 7000 хэдэн зуун юм уу? Энэ бол эмэгтэй хүмүүст зориулсан хэрэглэл юм шиг бай. За, жишээ нь за ямар ч эмэгтэй хүн хийж магадгүй нэг трико харуулъя. 3000 ён гинэ. Тэгээд дахиад нэг 7000 8000 хэвцээ. Энэ жижиг Софи 1500 гинэ. Тэгээд энэ дээр харах юм бол бас 5000 вон гэж байна. Бид үсээ ён гэдэг дандуур чилчиг байгаа. Вон шүү манайхаа. 5000 вон. За, ийм нэг гоё төвлийн тийм чихэвч мөхөвч янз бүр юм хийдэг жижигхэн цүнх байна. 1000 ён. 2500 400 тэр хэвцээ. Муурны хоол хэдэн төгрөг гэж байна харъя. 1000 ён. За, ингээл муурны хоолтой болчих манайхаа. 1000 воноор ён хичээд хаа. Вон шүү манайхаа. Нохой шиг зурагтай бодвол салфетка юм шиг байна. Пипон Пит. За, мэдэхгүй. Ямар ч нохойны хэрэглэл ч юм уу. Тэгэж ус мус нохойны доор тавьдаг ч юм уу. Сайн мэдэхгүй. Ямар ч энэ 5000 вон. Ийм хөөрхөн хүүхдийн хувцснууд өө энэ хартаа. Нохойны хувцас зарж шít хөөе. Өө аалт юм хөөе. Энэ одоо ямар ч хүүхдийн хувцас байхгүй байгаа нэ. Ийш харсан чинь нохойны хувцас зарж байгаа юм. Хар даа. Энэ бас нохойны хувцас. Энэ бол нохойны хэсэг. Энэ бол муурны хэсэг байна. За, тэгээд ингээл байна дөө. 5000 вон гинэ. 3000 вон. Ийм юм сонсч ирсэн нөгөө солонгос хүмүүсүүд ер нь хүүхэд гаргахад аймар их зардал өндөртэй байгаад байдаг. Тэгээ байрны түрээс те шинээр байр худалдаж авна, газрын гэрчилгээ, тэгээд барин марин гэвэл нэлээд их мөнгө санхүү ордог учраас ер нь хүмүүсүүд нэг нохоо авч тэжээдэг нь ер нь аймар элбэг болсон. Нохоо муур их тэжээж тэднийг ингээ хүүхдшгээ ингэж үздэг гэж сонсч байсан байхгүй нэг солонгос амьдардаг нэг найзаасаа. Би чи нээрээ л бас тэр үг нь үнэний ортой юм шиг байна даа. Ингээл бүр амьтны ингээд хүртэл хувцас маш их хэмжээгээр зарж штэ. Ийм том дэлгүүр. Одоо хүний хувцас байхгүй. Дандаа тэгээ амьтны хувцас зарж байгаа нь бол яг ингээ амьтныг хүүхэд шиг л одоо авч үздэг гэх юм уу. Ямар ч найз минь хэлсэн жоохон үнэн ортой юмсан талаас сая. Мэндчилгээний цаас байдаг, стикер байдаг хэсэг байна. 5000-аар бол хүссэн юм ал авах юм байна. Одоо саяны дэлгүүр Пиборогийн том нь байсан бол одоо энэ жижигхэн нь. Энэ бол Монгол маш их байдаг. Одоо хэдэн төгрөг бол 5000 вон. Тэгэхээр хамгийн үнэтэй нь 5000 вон зэ. Энэ хартаа энэ SanDisk-ийн юм флаш бас 5000 ч. Энийг авчдаг юм уу? Айгүй хямдхан юм шүү дээ. Энэ хувиргагч байна. Энэ бас 5000 гэж нэ. Йоо, энэ Wi-Fi хүлээ авах гэж байна үе. Чи зараад байдаг нөгөө USB чинь заяа. Энд хэд гэж 2000 вон. Монгол мөнгөөр тооцсон бол нэг 4000 за 5000 гаруй юм уу та. Төгрөгийн үнэтэй. За, 5000 төгрөгөөр нэг ийм USB авч болчихдоггүй. Ямар ч энэ манай охидуудад илүү хамаатай байх тэгээд ийм нэг залгадаг үс байгаа юм байна. Яг энэ зураг шиг ингэж харагддаг. Тэгээд маш аймар гоё харагддаг юм байна. Энэ хартаа. Ингээд юмнуудаа ерөнхийдөө аваад дуусчлаа. Одоо ингээд явъя да. Манайхан энэ бүр ямар гоё амттай бэ? Аманд ороод ингээд шаржигнаад байна бүр талхан. Тэнгүүд айгуу тийм гоё чихэрлэг, аюу гоё юм амттай. Тэгээ талх ийм амттай байдаг ёстой мэдээч юм байна. Аймар гоё юм байна. Энэ ингээд дотроо ийм гаднаа ийм ногоон юмтайгаар нэ. Тэгээ дотроо ийм юм байна. Тэгээ энийг болохоор бан гэж нэрлэсэн юм байна. Бан. За, одоо миний идэж байгаа юм болохоор ийм гурилан. За, одоо миний энэ идэж байгаа нь болохоор ингээд гурилан дотор ингээд будаа хийсэн байна. Тэгээд гурилан дотор будаатай гэсэн нэг жоо нэлээн. За, бараг эндээс нэг хоёр идсэн байхад бол өглөө оройныхоо үлийг бол даачих хэмжээний аягүй тийм үзэсгэлэн үл дардаг тийм хоол юм байна. Тэгээд ингээд гурилан дотор будаатай үндэстэй амьдралдаа анх удаа л идэж байна. За, ямар ч өнөөдөр үнэхээр хэдүүлээ 5000-аар хүссэн юмнуудаа авдаг дэлгүүр рүү орж үзлээ. Тэгээд day 2 маань vlog маань энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд та лайкаас дараа subscribe дараад дэмжихээ битгий мартаарай. Тэгээд day 3-аар уулзцгаая. Мэдээж day 3 дээр одоо байгаас илүү сонирхолтой vlog орох болно. За, тэгээд Чежу дэх 3 дахь хоног дээрээ уулзцгаая. За, тэгээд бүгдэнд нь амжилт, сайхан амраарай.